Сайн уу байна уу? Одоо би 7 нас хүрсэн. Одоо 6 тайхаа болсон. Тэгээд би өнөөдөр оюун ухааны агчаамж явснаа ярих гэж байна. Тэгээд оюун ухааны агчаамж явсан эхний өдөр нь ийм ном өгдөг юм байна. Тэгээд ингээд ийм тэгээд тоо ингээд тоо бодогддог юм байна. Тэгээд тоогоо гараараа одно. Тэгээд би нэр багш нэр спорт үйлт зааж өгдөг юм байна лээ. Одоо би та нарт харуулъя. Ингээд сан энд байгаа. Нийт 12 ширхэг байх ёстой. Эхлээд 3 3 3 үйлтөө хийнэ. Дараа нь 3 6 3. Би дараагийнхын сайн мэдэхгүй байна. За би ямартай ч та нарт үзүүлье. Ингээд ингээд за энэ эхнийх нь тэгээд энэ бас адилхан инглээ. Тэгээд энэ бас адилхан инглээ, инглээ. За одоо хураана. Ингээд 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 энэ нь бол ингээд ингэнэ. За одоо дараагийнх нь бол 3 6 3 үлд. За энэ саяных шигэ. Ингээд ингээд харин энэ 6 ширхэг аяга нь бол ингээд 3-ыг аваад тэгээд 2-ыг аваад тэгээд 2-ынхоо нэг ширхгийн дээр нь өрөөд зүүн ингээд тэгээд ингээд ингээд өрлөө. Тэгээд саяных нь бас саяныхтайгаа адилхан. Үгүй энэ саяных шиг хураана. Энэ бол ингээд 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 ингээд. За энэ бас адилхан. За одоо нөгөөх нь үзүүлье. Энэ лав хэвээрээ шүү, битгий өөрчлөөрэй. Энэ ингээд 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 ингээд. За энэ бол адилхан. За одоо ингээд тэгээд энийг ингээд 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 сая ингээд хичин ингээд тэгээд энэ лав адилхан саяных шигэ. За одоо энийг ингээд энэ өөр шүү. Ингэж тавиад тэгээд энийг аваад тэгээд энд тавиад тэгээд ингээд ингээд тэгээд ингээд ингээд болно. Тэгээд энийг гараа зөрүүлээд энэ зөрүүлэхгүй мэдээж ингээд тэгээд байж байгаа. Энийг ингээд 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 3 6 3 өрөлт маань ирчихэж байгаа. Энийг Сэлэнгийн Сүхбаатар аймгаас манай аймгаас аваарай. Манай сумаас. За баяртай, дараа уулзъя.